Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Ээлжид Монгол хэлний хичээл эхэлж байна. Өнөөдрийн хичээлийн сэдэв маань хэлэлцэх, илтгэх үедээ үзэл бодлоо баримт хэрэглэн товч тодорхой оновчтой илэрхийлэх гэсэн сэдвийн дагуу бүгдээр ярьсан. За тэгээд дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. 5 дугаар ангийн сурагчид бид илтгэл тавина, хэлэлцүүлэг хийнэ гэхээр их том зүйл гэж бодогдож магадгүй. Тэгвэл энэ нь илтгэл тавих нь, хэлэлцүүлэг хийх нь бидний бодож байгаагаас амархан, сурагчдад маш сонирхолтой, өөрөө хөгжих боломжийг нь олгосон, бүтээлч, сонголт ихтэй, сонирхолтой хичээлүүд буюу сэдвүүдийн нэг нь байдгаа. Тэгэхээр та бүхэн чаднаа, хүүхдүүд та бүхэн бүгдийг чадна гэдгийг багш нь хэлээ. За тэгэхээр илтгэл тавина гэдэг нь яг юу гэсэн үг юм бол, илтгэл тавина гэдэг маань ямар нэгэн сэдвийн хүрээнд ярих зүйлээ бэлтгэн ирж бусдад ойлгуулан танилцуулах гэж хүүхдүүд та бүхэн ойлгоорой. За тэгвэл хүүхдүүд та бүхэн илтгэл тавьж сурсанаар юунд суралцах юм бэ гэхээр бусдад өөрийгөө зөв илэрхийлж сурна. Мөн илтгэл бэлтгэх явцдаа өөрөө суралцдаг байх нь. Яга тэгэхээр илтгэлийн сэдвийн хүрээнд өөрөө унших, судлах, цуглуулах мэдээллээс өөрөө суралцдаг байна. За тэгвэл дараа нь магадгүй багаар илтгэл тавих ч байгаа бол багаар ажиллах чадварт хамтдаа суралцж хөгждөг байна. Мөн бусдаас суралцдаг ийм илүү сайшаалтай зөвлөлттэй. За тэгвэл одоо энэ хичээлийг үзэн суугаа хүүхдүүд дотор ирээдүйн лекторууд, ирээдүйн уран илтгэгч нар зөндөө олон бий гэдэгт багш нь итгэж байна. Тэгвэл лектор буюу уран илтгэгч гэдэг энэ үг маань грек орноос гаралтай зөв сайхан илтгэж ярих онолыг эртний грект риторик гэдэг байсан бөгөөд энэ үгнээс ритар оратор буюу лектор гэдэг үг бий болсон юм байна. За эндээс үгээр зэвсэглэж оюуны их хурыг буулгадаг уран илтгэгчийг лектор гэж нэрэлдэг болжээ. За тэгвэл одоо багш нь эртний грекийн уран илтгэгч Демоспен гэдэг хүний тухай сонирхолтой баримтыг та бүхэнд уншиж өгье. Тэрээр хүн өөрөө хүсгэл юм бол илтгэх урлагт хичээл зүтгэл гарган суралцж амжилтад хүрч болдог гэдгийг харуулж чадсан илтгэгч юм. Түүний хувьд ээрүү, тултраа хилтэй, бүх төр нуруутай байсан ч уран илтгэгч болохоор эргэлт буцалтгүй шийдчээ. Далайн хөвөнөө очиж амандаа чулуу хийгээд чанга дуугаар яруу найраг уншиж эхэлсэн бөгөөд анхандаа далайн давулгааны нүсэр дуу цалгист өөрийнхөө уншсныг ч сонсож чаддгүй байсан бол сүүлдээ дуун чангарч далайн давулгааг даван сонсогдох болсон бөгөөд ээрүү тултраа хиллэгэн засарч гайхалтай цэвэр ярьдаг болсон домог мэт яриа үлджээ. Тэрвэр илтгэгч нарын олон илтгэлийг цээжилж гэртээ сургууль хийж байсан нь амжилтынх нь үндэс болсон. Мөн өксүрөөд чангаар хашгиран гүйсээр амьсгалаа задалж цээл тунглаг дуутай болсон ба гэрийн таазнаа хурц үзүүртэй мисцүүж өчүүхэн төдий хөдлөхөд биеийг нь хатгахаар бүх талдаа байршуулан олон цаг өдөр сараар дасгал хийснээр бүх төр нуруугаа тгшилж өв тэгш уран илтгэгч болж чадсан гэдгээ. Эртний грект Агонерт илтгэх урлагийн тэмцээний зохион байгуулагдаж шилдэг илтгэгчтэй шалгаруулан алдаршуулдаг байв. Тус тэмцээнд Демоспен олон төрүүлсэн бөгөөд грекийн үе үеийн уран илтгэгчдийн манлайн гэж түүхэнд бичигдчихэ. За тэгвэл бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Илтгэл тавьж сурахын зорилго нь юу юм бэ? Нэгдүгээрт хүүхэд ямар нэг юмны тухай материалаа цуглуулна. Түүнээсээ хэрэгтэй зүйлээ олж сонгоно. Цуглуулсан материалаас яг юуг яриахаа зэгцлэх юм байна. Ярих дарааллаа төлөвлөн, сонирхолтой, ойлгомжтой ярихад ашиглах зүйлээ бэлтгэх. Илтгэхийн тулд ярих бэлтгэлийг хийх. Бусдын дэмжлэггүйгээр ярих чадварт суралцнаа гэсэн ийм зорилгыг тавьдаг юм байна. За тэгвэл хүүхдүүд илтгэж байх үедээ дуу хоолой өнг айс ямар байх хэвэл юм бол за мэдээж ангийнхаа найзуудтай илтгэл тавьж өгөх та зөв ярина. Мөн ярьж байгаа зүйл нь дис дараалтай, дууны өнгөнд сонсголонтой, мөн чанга сулн тохирсон химнэлийг тааруулж ярих нэ. За тухайн хүүхэд илтгэлээ ярих та
үнэн бодит зүйл дээр үндэслэн ярина. Мөн ээлдэг ярих юм байна. Хялбар, сонирхолтой, зүй тогтолтой ярина. Ярихдаа бодитоор харуулах юм. Мөн зураг ашиглаж ярина. Диаграмм, тооцоо ашиглана. Хийсвэр санааг бодит шинд тулгуурлан ярина. Ойлгоход хялбар үгээр бусдаа тайлбарлана. За, ингээд найз маань, үеийн найзууд маань ангийн сурагчтай ихтгэл тавьж байгаа үед бусдын ихтгэлийг сонсохдоо сонсогч хүүхдүүд ямар байх ёстой вэ? За, бусдын яриаг төвчээртэй, хүлээцтэй, дуустал сонсоно. Асуулт асуухын тулд анхаарч сонсоно. Өөрөөр хэлбэл найзынхаа ихтгэлээс асуух асуулт байж магадгүй. Тийм учраас чи анхааралтай сонсчиж асуултаа бэлтнэ гэсэн үг. Мөн саналаа нэмрэлэхийн тулд анхааралтай сонсноо. Хамгийн сүүлд нь анхаарлаа хандуулж идэвхтэй сонссон зүйлэл өөр юм болж үлддэг гэдгийг багш нь та бүхэнд хэлье. За, юу гэж хэлэх вэ гэхээр бусдыг сонсож сурах нь амжилтын үндэс байдаг юм байна. Мөн сонсож сурах нь агуу урлаг бөгөөд үүнийг хүн бүр чадаад байдгүй гэдгийг багш нь хэлье. За, ингээд та бүхний сурах хичгийн номон дээр байгаа Илтгэл тавихдаа зураг дүрс ашигласан ашиглаагүй хоёрын ялгаа нь юу байдг юм болоо? За, одоо тэгвэл бүгдээрээ хамтдаа харъя. Та бүхэн маань илтгэл тавих ч байгаа. Илтгэл тавихдаа эхний хүүхэд илтгэлдээ зураг дүрс ашиглана. Дараагийн нэг сурагчийг бүгдээрээ харьцуулан харъя. Дараагийн сурагч зураг дүрс ашиглаагүй илтгэл хоёрын хувьд ямар ялгаа байдг юм бол? Бүгдээрээ эхлээд дэлгэцнэт анхаарлаа сайн хандуулаарай. За, эхний сурагч. Шоргоолчны талаар ихтгэл тавих чинь гэж бодоод үзье бүгдээрээ. Тэгэхээр энэ сурагчийн хувьд цаас бариад бусдад уншиж өгч байгаа бол дараагийн сурагчийн зургийг харьцуулан харъя. Өөрөөр хэлбэл ямар сэдвтэй ихтгэл тавих чагаасаа шалтгаалаад мөн зургийг дэлгэцэнд үзүүлж явж байна. За, хоёр дахь зургийнд анхаарлаа хандуулъя. Зураг дүрсгүй буюу зураг дүрстэй ихтгэлийн харьцуулан харъя. За, хоёр дахь зурган дээр шоргоолчны биеийг том толгой, цээж, гидэс гэсэн хэсгүүдэд хувааж авч үзэж болно гэж хүүхд цааснаас хараад уншчээ. Хоёр дахь охины ихтгэлийг харъя. Дэлгэцэнд тухайн шоргоолчин дээрээ шоргоолч нь толгой, их бие, гидэс гэсэн хэсгээс бүрднэ гэж тухайн хэсгүүдийг зургаар зан тайлбарлаж байгааг та бүхэн харж байна. За, гурав дахь зургийн дээр харьцуулан харъя. Зураг дүрсгүй буюу зураг дүрс ашигласан ихтгэлийн ялгаа нь юу байна вэ? За, эхний зурган дээр шоргоолчны үүрэнд олон өрөө байдаг. Им шоргоолчны үүр хөгжиж, амьдрах өрөө, хоол тэжээлээ хадгалах өрөө, навч хадгалдаг өрөө гэх мэт болсон байна гэж хүүхд цааснаасаа уншиж тайлбарлах. Дараагийн зурган дээр зураг ашиглан тавьж байгаа ихтгэлийн хувьд яг ямар өрөөнүүд байдгийг тухайн өрөөнүүдийг зургаар үзүүлж байна. За, зураг дүрстэй дүрсгүй дараагийн слайдыг бүгдээрээ хамтдаа харьцуулан харъя. За, хүүхдүүдэд уншиж өгөхдөө шоргоолчны төрөл нь насаа дагаад өөр өөр байдгаа гэдгийг уншиж өгөх. Мөн зураг дээрээс тайлбарлах хоёрын ялгааг харьцуулан харж байна. За, тэгвэл зураг дүрс ихтгэлдээ ашиглана гэдэг юм байна. Зураг дүрс гэдэгт юу багтах вэ гэхээр зэрэг зураг, уран зураг, мөн бичлэг буюу видео дээрээс нь хүснэх диаграмм зэргийг хилж байгаа юм аа. Эдгээрийг ашиглавал сонсож байгаа хүүхдүүдэд амархан ойлгогдох ба мөн сонирхолтой байх юм байна. За, ингээд бүгдээрээ хамтдаа зураг дүрс ашигласан ихтгэлийн хувьд ямар ялгаа байна вэ гэхээр зэрэг ойлгох нь хурдан байна. Ойлгоход хялбар байна. За, хоёрдугаарт нь зураг дүрс ашиглаж байгаа ихтгэлийн хувьд сонирхолтой байдаг юм байна. Сонсож байгаа хүүхдүүдийн хувьд сонирхолтой. За, тухайн ихтгэл тавьж байгаа сурагчийн хувьд цаг хугацаа хэмнэдэг юм байна. Өөрөөр хэлбэл цааснаас уншиж бусдад танилцуулах
зураг дээр шууд зааж тайлбарлахын хувьд цаг хугацааны хувьд оновчтой байдгийн байна. Тэгэхээр зураг дүрс ашигласан илтгэл ашиглаагүй илтгэл хоёрын хувьд эдгээр ололттой талууд байдгийн байна гэдгийг хүүхдүүд та бүхэн мэдчихээрэй. Тэгвэл илтгэл тавьж байхдаа бид нар ямар алдаа гаргадаг юм бол эдгээр алдаануудыг давтахгүй байхыг хүүхдүүд та бүхэнд сануулж байна. За, дэлгэц рүү харъя. За, энд нэгэн сурагч хөргөний тухай илтгэл бэлтж иржээ. Тэгэхээр монголчуудын хэрэгэлдэг хөргөний талаар ярья гэд дэлгэцэнд зураг ашиглан их сонирхолтой илтгэл бэлтж ирсэн боловч бусад сонсогч руугаа ерөөсөө харахгүй байгаа нь нэг алдаа юм байна. Тэгэхээр наан үзэд илтгэлийг сонсоо сууж байгаа сурагчдын хоорондын харилцан яриаг бүгдээр хамтдаа харъя. Бидэн рүү харахгүй материал руугаа л хараад байх юм гэж ярьж байна. Тэгэхээр энэ алдааг бүгдээрээ гарахгүй тулд цаас харж ярихгүй сонсогч руу харж ярих юм байна гэдгийг эндээс бүгдээрээ мэдэж авъя. За, ийм алдааг гарахгүй байхыг хүүхдүүд та бүхэн анхаараарай. За, бид гаргадаг дараагийн алдаа бол зураг дээр сайн анхаараарай. Энэ бол та бүхний сурагчдаар бас байгаа. За, энд нэгэн сурагч галтуулын дэлбэрэлтийн талаарх сонирхолтой илтгэл бэлтж иржээ. Мөн зураг дүрс ашиглан видео бичлэг ашиглан бэлдэж ирсэн боловч наан байгаа хоёр сонсож байгаа сурагчийн харилцан яриаг бүгдээрээ харъя. Энэ сурагчийн хувьд ямар алдаа гаргав? Яасан сул дуутаа юм бэ гэж хоорондоо ярьж байна. Тэгэхээр бид нар бэлдэж ирсэн илтгэлээ найзуудтай танилцуулахдаа дуу сул биш бүх хүнд сонсогдохоор байна гэдгийг анхаараарай. За, бидний гаргадаг дараагийн нэг алдаа бол энэ байна. За, энд за дэлгэц рүү хараараа диаграмын талаар ярий гэж байна. Гэтэл сонсож байгаа сурагчийн хувьд хоорондын харилцан яриаг уншъя. Ямар их бичгтэй юм бэ? Ойлгоход хэцүү юм аа гэж ярилцж байна. Тэгэхээр та бид илтгэл бичгтэй зураглал нь график диаграмыг ашиглахдаа дэндүү их ашиглаж болохгүй багыг ашиглах юм байна шүү гэдгийг эндээс харж аваарай. За, хамгийн сүүлд гаргадаг бидний нэг алдаа бол олон төрлийн уран зургийн ярилцъя гэж байгаа энд нэг илтгэл тавьж байгаа сурагчийг харж байна. Гэтэл сонсож байгаа сурагчийн харилцан яриаг бүгдээрээ уншъя. Ямар олон зурагтай юм бэ? Ямар ч эмх цэгцгүй юм аа. Өөрөөр хэлбэл найзуудтайгаа үзүүлж байгаа зургийг самбарт байрлуулахдаа эмх цэгцтэй мөн оновчтой байрлуулах нь чухал юм байна шүү. За, тэгвэл илтгэл бичгтээ бид нар ийм алдааг дахиж гаргаж болохгүй анхаарч аваарай гэдгийг багш нь хэлж өгье. За, илтгэлийн үед гаргадаг санамсаргүй алдаануудын нэг нь энэс хойш бүгдээрээ цаас харж ярихгүй сонсогч руу харж ярина. Нэгдүгээрт нь. За, хоёрдугаарт нь бэлдэж ирсэн илтгэлээ дуу сул биш тухайн ангийн бүх хүүхдүүдэд сонсогдохоор ярихад анхаарах ёстой юм байна. Гуравдугаарт нь зураглал нь график диаграм багтаа байна гэдгийг санаж авлаа. За, дөрөвдүгээрт нь зураг нь ашиглаж байгаа зургийг эмх цэгцтэй оновчтойгоор ашиглана гэсэн энэ алдаануудыг дахин давтаж гарахгүй нь байна. За, энэ алдааг гарахгүй байхын тулд бид нар яах ёстой вэ гэхээр зэрэг маш сайн бэлдсэн байх ёстой. Өөрөөр хэлбэл бэлтгэлийг маш сайн хангасан байх ёстой гэдгийг багш нь хэлээ. Найзуудтай илтгэл тавьчихаас өмнө бүгдээрээ бэлтгэлийн сайн хангасан тохиолдолд эдгээр алдаануудыг гарахгүй байх бүрэн боломжтой гэдгийг санаж аваарай. За, хүүхдүүд та бүхэн илтгэл бэлтгэхдээ доорх зүйлүүдийг анхаарч бэлтгэх юм байна. За, хамгийн эхлээд тухайн сэдвээр илтгэл бичгэж байгаа бол илтгэлийнхаа бүтцийг гаргана. Өөрөөр хэлбэл бүтц гэдэгт маань илтгэл маань эхлэл, гол, төгсгөл гэсэн бүтцтэй байгаа. Энэ бүтцэд юуг оруулах уу гэдгийг бодох нь мөн тухайн сэдвтэйгээ холбоотой онцлог зүйлүүдийг олж цуглуулна. Онцлог зүйлийг олж цуглуулах юм байна. За, дараа нь сэдвтэйгээ холбоотой дүрс зурга ашиглах буюу цуглуулж мэдээлэл бэлтгэх нь. За, мөн илтгэх үеийн харилцаагаа
бүгдээрээ дор бүрнээ тунгаан бодоорой. Илтгэлийг бэлтгэх явцад илтгэлийн бүтэц, онцлог, зөвлөд, дүрс зураг ашиглах илтгэх үеийн харилцаа гэсэн энэ үе шатууд дээр анхаарч илтгэлээ бэлдээрэй. Ингээд дэлгэцэнд бүгдээрээ анхаарлаа хандуулаад хамтдаа уншаарай. Энэ маань та бүхний сурах хүчгийн 38 дугаар хуудсанд байгаа. Илтгэл тавихдаа анхаарах зүйлсийг хүүхдүүд та бүхэн дэвтэртээ бичиж аваарай. За, нэгдүгээрт нь илтгэлийнхээ агуулгыг илэрхийлж чадах зураг, дүрс хэрэглэх юм байна. Хоёрдугаарт ном уншиж байгаа юм шиг илтгэхгүй, өөртөө итгэлтэй, тод чанга, төгдрөлгүй ярихад суралцсан. Мөн дэлгэцээр харуулж буй мэдээлэлээ цөөн үгээр товч бичих. Нарийн учир шалтгаантай зүйл байвал тайлбарлан ярих. Хүүхдүүд та бүхэн дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай. Илтгэлийн сэдвийг яаж сонгох вэ гэдгийг одоо бүгдээрээ дэлгэцнээс харъя. За, бид нар хамгийн түрүүнд илтгэл тавихын тулд сэдвээ сонгож авах ёстой. Тэгэхээр ямар сэдвээр илтгэл тавих вэ гэдэг маань дэлгэцэнд байгаа хүснэгтэнцээ хараарай. Илтгэлийн сэдвийг та бүхэн хүний тухай, ямар нэгэн хүний тухай илтгэл бичиж болон эсвэл амтны тухай, ямар нэгэн эд зүйлийн тухай, мөн бусад зүйлийн тухай илтгэл сонгож авах юм байна. За, тэгэхээр эд зүйл гэдэг маань дараах сэдвүүдээс сонголтоо хийж болно. Мөн маш олон сэдв бэ гэдгийг та бүхэнд хэлье. Дээл, морин хуур, аарул, шагаан наадам, гэрийн тухай байж болно. За, тухайн ямар нэгэн хүний тухай илтгэл өч гэж байгаа бол жишээ Чингис хааны тухай, Дээс Хуатрийн тухай, Дээ Нацагт орч цохиолчийн тухай байж болно. Мөн амтны тухай бол үнэг, баавгай, зөгий, шоргоолч өөр ямар амтан байж болох вэ? Та бүхэн өөрсдөө сонголтоо хийж болно. Мөн бусад зүйл гэдэг дээр өөрсдийн сонирхдаг зүйл, мөн хоббинийхоо тухай, ирээдүйн мөрөөдлийнхоо талаар илтгэл бичгэд ашиглаж болох юм шүү. За, ингээд өнөөдрийн хичээлээр бүгдээрээ хамтдаа илтгэл гэж юу хэлэх вэ? Илтгэлийг ярьж байгаа хүний хувьд, мөн сонсогч хүний хувьд яаж сонсох ёстой юм? Илтгэл тавихдаа зураг дүрс ашиглах нь зураг дүрс ашиглаагүй илтгэлээс юугаараа илүү байдаг юм бол тэгэхээр зураг дүрс ашигласан илтгэл маань бусад хүүхдүүдэд ойлгоход хялбар байдаг юм байна. Сонсож байгаа хүүхдүүдтэй сонирхолтой байдаг юм байна. Мөн илтгэгчийн хувьд цаг хугацааны хувьд цаг хэмндэг тийм сайн талтай юм байна гэдгийг мэдчих явлаа. Мөн илтгэл тавихдаа хүүхдүүдийн маань гаргадаг алдаанд дөрвөн төрлийн алдаа байдаг юм байна. Мэдээж энэ алдаа гарахгүй тулд хүүхдүүд бэлтгэлээ сайн хангасан байх ёстой гэдгийг өнөөдрийн хичээлээр бүгдээрээ ойлгож авлаа. За, ингээд хүүхдүүд та бүхэн сайн илтгэгч болохын тулд сайн ярьж сурхаас гадна их уншиж эрдэм боловсрлоо дээшлүүлэх нь онцгой чухал гэдгийг мэдчих явлаа. Баяртай хүүхдүүдээ.